Орой мэндэрэг үзвэчтэй LCN series-ээр өдөр бүр 18 цаг 30 минутаас явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор Буянгийн Жаргал сайхан гээд ард түмэнд танигдсан бүгд найрамдах намын дарга Базар Садын Жаргал сайхан оролцож байна. Орой мэндэрэг. Би нэвтрүүлэг хийхээс өмнө бас үзвэчтэй товчхон хэдхэн зүйл хэлье гэж бодож байна. Юнивэршний 54-р суугаар, Сансрын HD-гийн 25-р суугаар, Сансрын аналогийн 9-р суугаар, MNBC-гийн 29-р суугаар бидний нэвтрүүлэг шууд явагдаж байгаа. Мөн түүнээс гадна Монгол анхудаага интернетээр шууд засагдж байгаа. YouTube руу ороод шууд гэж бичээ зааваад LCN TV гэж бичгээр манай нэвтрүүлэг шууд явагдаж байгаамаа. За мөн дахин Эрдэнэт Хөвсгөлд Таа телевизийн сүлжээ шууд явагданаа. За тэгэхээр бүгд найдах намын дарга Жаргал сайхан гэдэг хүнийг Монголын ард түмэн олон жилийн өмнөөс мэднэ. Тэгээд очиж жоохон аярах юм бол гадах. Тэгэхээр одоо энэ жил сонгуул ойртлоо. Одоо 2 сарын хугацаа байна. 2 сар гэдэг бол нэг бодлын дохнол өнгөрнө. Гэтэл улс төрийн байдал Монголд их сонин байдалтай болчиход байна. Одоо хоорондоо хүлээж ийлцэл янз бүрийн байдал болоод энэ 7 хоногийн хамгийн сонирхолтой зүйл нь одоо бат тулгыг тойрсон нэг асуудал гараад ирлээ л дээ. Бат тулгыг тойрсон. Их улсын их хурлын гишүүн та энэ талаар юу гэж бодож байна? Ер нь одоо ардс нэгэнд бол бүх юм хууль өрөөнд тэгдэх хэрэгтэй. Хууль бол хууль төр төмгөр ёс юмгар гэдэг шиг нэг монстр эдийн засаг хүний амьдрал бүх юм хуулиар зохицуулагддаг байх хэрэгтэй. Тэгэхээр хуулийн хүрээнд энэ асуудлуудыг шийдэх нь болов гэж бодож байна. Зүгээр яг уу би нэг галтлаар салда бат тулгын ажлын өрөөнд нэгжлэг хийж хийн гэсэн нэрийдлээр одоо тусгаагийн баахан залуучуудаа ажицсан тийм ээ гац зэвсэгтэй очсон байх жишээтэй энэ чинь хүний эрхэнд ингэж хавтаж болохгүй шүү дээ одоо. Тэгэхээр энийг хуулийн хүрээнд шалгахгүй яг хөө шалгах ёстой юм бол шалгадаг юм байгаа үү. Ер нь нэг монгол хүн нэг жоох юм болохоор сүржгэн даржгандаг энэ ойлгон ойрхон зангууд нь биднийг маш буруу юмд хөрөгдөг шүү дээ. Тийм учраас жоохон даруулгатай байх нь бохоо. Та хууль гэж ярьлаа л да. Тэгэхээр яг хөө энэ арчлын 26 жил бараг 500 гарам хууль батлагдсан. Хэрэгждэг нь тун цөөхөн. Хэнд хэрэгжихгүй бол нөө мөнгөгүй хөрөнгөгүй хүн юм уу? Эсвэл ядуу хүмүүс тэр хууль бол маш хатуугаар тусдаг. Мөнгөтэй хөрөнгөтэй хүнд бол ер нь ихэнх тохиолдолд бараг үгүй шүү. А эсвэл улс төрийн эсрэг хүнээ унахын тулд хуулийг л ашигладаг. Жишээ нь таныг 8 оны 7 сарын 1-ний үйл явдлын дараа барайл хорьсон шүү дээ. Хэд хоногцсуулаад. Тэгээд цагаатсан яасан хохирлоо нөхөн төлөөсөн яасан юу гэж нөхөн төлөх вэ тэр чинь хууль хаа байв тэр чинь тэр үед ардын намынхын төрөө иржсэн одоо нөгөө л инх хоёр нөгөө л баяр тэтрэл хийсэж шүү дээ ард түмний хэсрэг сонгуулийн л үрдэж болохогдож авчаал тэрийг нуун дарагдуулж өмнө болгож нэг хэсэг улс төрчдийг буруутгах гэсэн тийм ажил компани ажил зөвхөн байгуулагдсан шүү дээ. Тэмээ тэн дутагдлууд зөндөө байна. Тийм учраас одоо бид энэ дутагдлуудыг улс төрчдийн хувьд бол засаг залруулах нь хэрэгтэй баха гэж бодож байна. За нийгэмд бол өнөөдөр та хууль хэрэгжихгүй байх, зөвхөн дарга нарт хууль үйлчлэхгүй, бусдад нь хууль үйлчлэх гэдэг үгүй эгөө. Дарга нарт үйлчлж байгаа юм би, ард түмэн үйлчлж байгаа юм ба. Бас үйлчлэхгүй юм би. Дарга нарт үйлчлэхгүй, ард түмэн үйлчлэхгүй. Жишээ нь одоо өнөөдөр үнийн бодлого явж байна л да. Гадуур ингээд яваа харчльтай юмны үн яаж галзуурж байгааг. Өнөөдөр махны үнэ 100,000 төгрөг болсон байж байна. Монгол чинь 60 сая малтай үсттэй. Яагаад махны үнэ 10 төгрөг болчихлоо? Манай өхөр доллар иддэг болсон юм өв сэтгэхэ болоод. Одоо бензиний үнэ нэмэгдлээ гэнгүүт л маргааш нь бүх юм нэмж эхэлдэг манайх. За дээр нь одоо энэ орон сууц гэдэг энэ орон сууцны үнийг харчльтай. Өнөөдөр Бээжинд 3-1 квадрат метр байшин энгийн үнэ бол $500 байгаа шүү. Манайхаар бол сая төгрөг. За хөөхөд замын үед 90 дээр 1 квадрат метр байшин бол $250-$300 байна квадрат метр нь. За Европод бол одоо манай энэ яриад байгаа
өндөр орон сууцуд байж шүү дээ 2-оос 3-өөрөө 1-өөрөө ийм байшин бол 1200 доллар л байгаа шүү дээ евро л байгаа шүү дээ Америкт бол 1200 доллар л байгаа манад 3 сая юрч манад бол одоо 1500 2000 доллар хавцаа байж байна зарим нь бол 3 4000 доллар энэ зүгээр солиор л тэр манай иргэд бол бас одоо зах зээлд нэгэнтэй орсон юм чинь эрэлт хэрэгцээ зах зээлийн үнийг тодорхойлдгоос хойш иргэд бас хэрэглээнд анхаарна. Ерөөсө нийт тэр маха жоохон одоо хавруулж байна, арай жоохон баг хэрэгэл. Энэ махны үн тэгэхээр навсаад л байна. Баг хэрэглэн одоо тэд өөр итгэн байхгүй болсон дээ шүү дээ. Яг ногоо байна, гурил будаа байж байна. Бусад хүнсний зүйлүүд байж л байгаа шүү дээ. Тэрийгээ илүү ахиу хэрэглээд маха жоохон баг хэрэглэх хэрэгтэй тэгвэл махны ч үн. Дээр нь энэ өндөр үнэтэй орон сууцыг өндөр хүүтэй зээлэр богнохон хугацаатаар орж байгаа харагд. Дараа нь яаж орон сууцсахаа мөнгө төлөх юм? Тэгэхээр энэ орон сууцны үн бол бас худлаа байна. За, өргөн хэрэглээ хүнсний барааны үн бас худлаа байна. Гадуур энэ Гуанза ресторанны хоол хүнсийг үнийг харч л та. Асар үнэтэй шүү дээ. Тэгэхээр энэ юу харуулж байна? Бас л нөгөө хууль хэрэгждэг юм. Нэг гайл واخгүй. Хуулийг тэгээд хэн хэрэгжүүлэх ёстой вэ? Одоо шинэ хууль хэрэгжүүлдэг одоо сая их гол байгууллагын нэг чухал байгууллагын тэрвэн ажиллаа өгчлөө л дээ. Авилгалтаа дэмжих газрын дарга гам болт ажиллаа өгөх гэсэн. Ян зүрээр хэлж дээ. Дээрээс дарамт ирсэн гэж хэлж дээ. Эсвэл тэр нөхрийг одоо тэгээд гайгүй нэртэй дээрээ ордгон гарыг гэж тэтгэвтэй гарыг гэж ингээд та юу гэж чинь яагаад ажиллаа өгч? Яг хөө төрийн албан хаагчид ажиллаа өгч л байдаг нь тэр нэг сүртэй биш шүү дээ. Авилгалын газар үнэхээр үнэн зөв үйл ажиллагаа хуулийн хүрээнд ажиллаа явуулж гэнэ үү? Улс төрчдийн захиалга ажил явуулж гэнэ үү гэдгийг л бид ярих хэрэгтэй байна. Та юу гэж бодож байна? Хүмүүс зөндө солигдож болно шүү дээ. Тэр үл нэг асуудал биш. Одоо ялангуяа энэ ардсын нэгэнд бол улс төрөө дагаад өчнө хүн солигддаг гэсэн. Огонч тэгдэг. За нэг зочин энэ ч сая залгаж ирсэн зочин аа гэсэн. Дараагийн нэг асуулт байна. Дөнгөж сая Синий телевизээр одоо дуусмах мөнгө сэтгүүлч мөнгө хайсгалын сосор баргатай ярьжээ. За. Тэр сосор ам тэгж байна. Уу одоо манай намынхан гэдэг одоо арчсан намаа хэлж байна л да. Тэгэл хоорондоо хөлөөж ийлцэж байгаа хооронд одоо хэлбэрд орж ерөнхийлөгч ерөнхий сайд асан алтан ууйг одоо Алтмагийн Батлуугийн Женко Батлуугийн уур нэг өрөөнд дараад үүдээ цойлж байгаа тэгэд нэг нэгэндээ нэг шанаа өгөөд гинөө очир олчих хэрэгтэй шүү дээ тэгж. Одоо гурвалаа гурван талуулаа үзэхэд бол Женко нэг хоёр гоо ногчих штийл нь шүү дээ тамирч юм тийм ээ. Энэ ямар утгатай үг яагаад тэгжилч вэ? Энэ эсвэл арчсан нам дотор байгаа булхаага арт түмэнд ил болохгүй зүгээр дотор орж байгаа яаж хийж байгаа шийд гэсэн үг. Та энийг юу гэж бодож байна? Бид өнөөдөр улс төрийн амьдрал ярьж байгаа бол хоёулаа улс төр ярья. Айлгахгүй хүмүүжлгүй боловсралгүй ясвартхангүй. Тэгээ тэр хэсэг цөөхөн улс төрчдийн хувийн хариуцлагагүй байдлыг бид хоёрынд өнөөдөр өөлгөж авч яриад яах вэ? Тэр зодолт нь нүдлт нь тэр бол манай төрийн ажил бишээ. Манай төрийн ажил арай өөрөөр явах хэвээр. Дэг жаягтай, хариуцлагатай, тийм ээ? Алсын хараатай, ёс суртахуунтай. Тэрнээс нэг сахилахгүй айлын 3 хүнхтийн сахилах гутхыг хоёлын дээрээд байвал одоо бас сонирм бидтэй тийм ээ? За нэг үзэгчийн утсыг авчи. Таныг сонсож чам та зургатнаас холдоод шууд асуултаа тавихгүй юу? Тань тэгвэл нэг юм хандаж хэлье. Би бол таныг дэмжижсэн. Би өнөөдөр энэ өрсөн зочин гэж хараад надад нэг жоохон сонир сэтгэл төрчлөө. За. Тэм учраас та өрх зочинго бас бодолтой авал бас зүгээр байхаа л гэж бодож байна. За баярлалаа. Одоо яасан юм бол да яг үгүй би ингэж бодож байна. Наадах эмгтэйгээ өр дараач нэвтрүүлгээр. Уга энэ нэг Батүл Баатрын хэлдэг шиг нөгөө уцсны цаанаас юм уу нэр нь мэддэхгүй юунууд гэж хэлсэн шүү дээ Батүл Баатар чинь. Лалрууд гэж хэлсэн шүү дээ. Энэ нөхдөө чи уцсны цаанаас бол аюул зөрөгтэй дуурдаг байхгүй юу? Би одоо танигдгүй байсан бол уцсны цаанаас бол энэ нөхрөөс илүү зөрөгтэй дуурч чадна. Гэхдээ би юу гэдэг Facebook интернетээр ээл тод нэрээ бичиж байгаа дуурдаг. Би ингэж бодож байна. Энэ нөхдөө яг цагаа болохоор дуурдаг байна. Саяхан эмгтэйгээ уцсыг бүртгээд авчих. Уга яхаа би тэр уцсыг хараач. Тэгээд дараа нь өөрөө өөрөөр нь ярил.
Ярдгүй цагаа болохоор энэ хөтөч ярдгүй шүү дээ. Аа за. Цагаа болохоор. Ярдгүй нэг хач холбогдолгүй юм байна шүү дээ. Тийм ээ. Тийм ус. За дараагийн зочныг авчи. Танд 2 минутын хугацаа байна. Та манай зочноос өгөх. Аа таны сонсож байна. Аа за. Таа нэгдүүлэгч ингэ 2 минутын дараа хоцорч хэлдэг. Энэ бол одоо нэгдүүлгийн цагийг суугаад нэг цагта дуустлаач болдгоо мөн гэж. За. Ярч дээ ярч дээ сүнгүүч энэ. Цаг мага уу гэн байж юмор юм шүү дээ. Хаа сайгүй хөөд юм. Цагаа барахгүй юм. Тачингуу уусаач энэ тэгээд бас даварч шүү дээ. За. Тийм. За. Би ер нь ачлаа ингэж бодоод байсан. Улаанбаатар хотын машиныг яаж хоёлоо багсах вэ? Сүнгүүч дэр үс юм бол хүнээс юм асуучаад би одоо мэрэгчлээ өвчин байдгүй юм уу? Скоп нэг өөрийнхөө нь мундаг гэж боддог юм уу? Манай сэтгүүлч нэг амтай. Хүнээс асуулт асуучаад тэгээд дуустал яриага сонсохгүй нөгөө бүхний үнцэн үг чиг тэгээд нэг юм асуучаад 5 секунд дараа үгийг нь дасгаад дараагийн асуултаа асуугаад нэг юм мэдрэлтэй зөвхөн байрээсөө. За, за баярлалаа. Жоон гол амттай бол тээ. Тэгээд 60 сая гуйг асуучаа. Өөрөөр дээр үүдийг хэлүүлээ гадсан нэг үү тогтолцуулагч гэнэ үү? Ямааны мөнгө чинь лодрын мөнгө чинь үү? Тэнд 20 сая доллар ерхий эдний отгоо 22 сая доллар өгч ирсэн юм уу? Тохиолдсон гадар. Тэгээд ерхий эдний отны аваачаад казино тавиад солонгос тоолоо дууссан гэж яриад энэ үнэ юм уу? Та дээр 20 сая доллараар юу хийсэн бэ? За бас. Зөв. Энэ яа хойд насандаа тийм би мөнгө авч байгаа хүн. Энэ улс засаг төрөөс. Тэгээ миний ойлголт зөвөр энэ улсууд хүн загнахаас илүү өөрсдөө бас жоохон зэмлсэн дээр баха. Бусдыг хэлэхэд бол амрах юм. За Эрдэнэ Эрдэнэтийн үед бол нарны гэрэлгээ төсөл хэрэгжүүлээд малчтыг нарны батареатай болох тийм л тендер зарлагдж ирсэн би мэдэх юм. За миний хувьд бол үйлдвэр худалдааны яамн дээр нэг ширхэгч тендер зарлж байгаагүй. Нэг төрөгч гаргаж байгаагүй. За миний хувьд бол үйлдвэр худалдааны яамд кадастрын албад улсын төсөвд жилдээ нэг 10 миллиард төгрөг тушаадаг байсан бол кадастрын албаны газрын төрөөс татваруудыг нэлээд зөвхөцөлж янзлснараа нэг улсын төсөвд 10 миллиард 100 миллиард төгрөг өгдөг болсон. За нийт 9000 лиценз гарцсан байсан. Тэрийг 3000 болгож өгсөн. 6-ыг нь босоосах. Тийм. Тийм учраас миний хувьд бол энэ хүн жоохон андуурж байдлаа тагшгүй нь өөртөө юм асуухаас илүү юм сайн судалж үнэн бодит мэдээлэлтэй тулгуурлаж асуудлуудаа тавих хэрэгтэй. За яг хуу. Жаргал сайхан ч гэдэг юм уу, Эрдэнэ Ат ч гэдэг юм уу, одоо өөрөө арслач гэдэг юм уу, энэ төр улсыг удирдаагүй шүү дээ энэ 25 жил. Аа тэр бодол булаа булхаа амьдралч нь болохгүй болно болохгүй гэдэг асуудлаа бол илүү ардын намтайгаа ярьсан дээр болоо гэж бодож байна би. За. За энэ дараагийн зочныг авчий. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Таныг сонсож байна. Аа сайн байна. За. Миний хэлсэн зүйл бол таны төсөөс өмнө 10 жилийн өмнө багтаа эхлээд Монголын одоо шифр болоод үүсэх юм төсөлд ажиллаж байгаа хүмүүс цагнг хамгийн дотлох хэмжээ 800 төгрөг хүрнэ гэж ярьж байгаа нь аюулгүй шүү санджин. Адилхан миний мэдээл таны үүсэж ажиллаж байгаа хүмүүс 300 төгрөг мэд цалин гарч ирнэ авч чадахгүй. Тэгээд 30% суултгал 30% цалингийн 30% нь бараа өгдөг ямар ч хэрэгтэй юм болоо. За болсноо. А тийм хамгийн гол нь таны хамгийн гол нь тийм 800 төгрөг төгрөх хөлтөш одоо 800-аас бол 2000 баатчлан өгчөөд тэгээд дээр нь цалингийнх нь 30% нь бараа өгч болсон болоогүй. Тиймээс ажилчдынхаа ерөөс ахаа амьдрал ерөөс ботц байгаа гэсэн юм гайхад байдгийг. Тэгэхээр таны хэрэгтэй төгөхгүй юу? Тэгэ тэгэ. За баярлал. Болсноо. За тэгэхээр юм бэ л да. Өнөөдөр ноол ур гарч ийн ноол урыг хэн хамгийн их ашиг олж ийн гэхээр чэнжүүд олж байгаа. Малчтаас 50,000 авчгаа тэрийгэ 65,000-аар цаддаг юм. За дараагийн асуудал үйлдвэр дээр бараа таваар үйлдвэрлэж тэр бараа таварыг иргэд худалдаж авах хэрэгтэй шүү дээ. Одоо таньс эхлэв тийм ээ. Би цамц ирэхэд та авгаад өөртөө ингээ худалдаад байна. Мөнгө байхгүй шүү дээ. Гэхдээ мөнгө байхгүй дэ биш. Бид нар мөнгө олоо саяны ярьж байгаа эмэгтэй гэрт нь очиод нэгжлэг хийгээд юм нь хувцсыг үзэх юм бол бүгдээрээ хятадын юм солонгосын хувцаагаар тавьсан байгаа шүү дээ. Тэгэхээр миний цамц их явах уу?
Тэгэхэд одоо тийм ээ талхны үг болсон байна. Тий. Өнөөдөр содонгосууд гэдэг чинь японууд гэж байна. Айл болохоор өөрсдийнхөө үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж өөрсдийнхөө үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг амжилттай хэрэгжүүлж байна л да. Монголчууд биднэрт их оромж хэрэглээ алга байна шүү дээ. Тий. Би одоо нэг үйлдвэрийн эзэн хүний хувьд бол би үйлдвэр хийсэн. 100 сая доллар зарсан тэр үйлдвэрийн тоног хөрөнд барилга байшин бүх юмд. Тийм ээ. Жил болгон ноос нолор 40 мөнгө зарж байна. За би өнөөдөр бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж бараага 70-80% хэмдруулж байна. Тийм ээ. Тэгээ авдаг хүн байна уу? Авчхад мөнгөөч өгдөг хүн байна уу? Байхгүй байгаа шүү дээ. Асуудал бас тэнд байгаа. Сайхан холхтой. Тийм, тийм учраас өнөөдрийн энэ асуудлыг хэрвээ ярьж байгаа бол энэ бүхэл бүтэн улс орнтой холбоотой асуудал юм аа. Нэгд бид нар үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмждэг болох хэрэгтэй байна. Дотоодод илүү их дотооддоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ хэрэгэлдэг байх нь бол дотоодын ажилч чинь тэрийг дагаад өндөр цалин авд юм аа. Гэтэл өнөөдөр бид ирээн дээрээс дандаа юм авч байгаа учраас хятадууд өндөр цалин аваад хятадууд ордохтой бол монголчууд хоног минутаар ядуурч байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ гадуур ерөөсөө ажиллаж байгаа байгууллагаа. Уул уурхай ихэнх компаниуд ажилчдаа тараацсан байна. Барилга өгсөлтийн компаниуд тэр чигээр ажилчдаа тараацсан байна. Гоё Blue Sky, Airmel гээд ноолын үйлдвэрүүд бас ажилчдаа тараацсан зогссон байж байна. За манай хувьд бол ажилчдаа тараагаагүй. Тэ мэ ямар ч хэлсэн ажилчдаа нэг өлсөгчгүй байх юмсан энэ хямралээ бид. Ингээд явж байгаа. Тийм. А зүгээр ер нь улс орны байдлын хэцүү үед бол одоо заавал надтай хамтарч ажиллахгүй гэж байгаа бол өргөлөөгөө гарах хэрэгтэй шүү дээ. Тэ тэр чи заавал би энийг хүнийг албадаа ажилуулдаг юм байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ эдийн засгийн хямрал гэж байгаа зүйл танд бас хойд мэдрэгдэж байгаа гэсэн үг. Өнгөрсөн жил гэхэд одоо сая энэ 15 он гэхэд манайх жилдээ дотооддоо 5 миллиард төгрөгийн бараа борлуулдаг байсан бол өнгөрсөн жил дөнгөн ганцхан миллиард төгрөгийн бараа борлуулсан. Дотооддоо. Дотооддоо. Тийм. А гадаад зах зээлүүд бас хүнд байна. Бараа нүү нэмэгдсэн байсан самцны үн жишээ ноол орон самцны. Манайх бол эсрэгээр 70-80% буусан шүү дээ. Уучаад байхад 20-35 мянга төгрөгөөр бараага зарсан. За. Тийм. Тэгэхээр миний харж байгаагаар ер нь цаашдаа эдийн засгийг хүндрэх баха. Ажилгууд л улам ихсэх бах. За тэр битгий хэл хувц авж өмсөх мөнгө битгий хэл хоолоо авж идэх мөнгө олдох байх бах шүү. Тийм учраас бид нар бас жоохон нэгийг бодож хоёрыг ярьдаг болмоор байна. Зүгээр л одоо жишээ нь ингэж штэ. Хүнсний ногоо тарьчин. За 9 сард ингээ хураана гэж байна. Яг хураага зарчих нь нэг хідэн чанж нэртэй л уурчд ирээн орон гутлаа богоон богоон норон төмс ачиж ирээд нөгөө хүнсний ногооны чүнийг 2-3 дахь унагдаг. Тэгэл хамаг мөнгөний хамаад аваа явчихдаг. Ерөөсөн. За одоо ноолур гэдэг ч юм. Баахан чэнжүүдийн гараар тэгээ чэнжүүд яадаг вэ? Хятад дайч тушаадаг. Бид нарт бол авчирч өгөхгүй шүү дээ тэр чэнжүүд чинь. Тийм ба. Хятад өндөр мээр аав. А хятад аргагүй. Чүү тэр чинь том улс юм чинь баахан юаньгээ цаас сэвлж байгаа л хамаад авчиж байгаа юм чинь. Тасаа хэлээд үндэсний үйлдвэрийг дэмжих хэрэгтэй гэж саяхан хөөгч хэлж байна. Одоо үндэсний үйлдвэрийг дэмжицгээе гэхэл нэг даваа баяр гэдэг нөхөр бас гараал юм. Яг бодит байдал дээр төр засгийн бодлого бол үндэсний үйлдвэрийг мэдээж аман дээр бол дэмжнэ гэж байгаа ш бодит байдал дээр бол дэмжихгүй байгаа. Яагаад тэгэхээр монголчууд авилга өгөхгүй шүү дээ. Хятадууд л өгөхөөс. Одоо нэг жишээ байна дээ. Өнөөдөр малчин хүн одоо өхрийн махаа зарахтаа 2-3 сая төгрөгөөр зарж байгаа жишээ дээ. А тэрийн зах зээл зарж байгаа чэнжүүд нь нөгөө улсууд нь болохоор 100,000-аар зарж байна. Өөрөөр хэлбэл 100члагч тийм ээ 100,000-аар зараад 6-7,000 төгрөгийн ашиг олж байгаа хэд малчин тэнд 2-3,000 төгрөг болоод байна шүү дээ. Өнөөдөр үйлдвэр тэмэ ноолурын цамц үйлдвэрлэхэд бол бид 20 хэдэн дамжлаг дамжуулж явж байгаа нэг цамц гэдэг юм хийж байна да. Нэг даавуу ч юм уу нэг оролт. Гэтэл үйлдвэр маань ашиг нь 10 төгрөг болчоод идэг нөгөө чэнжи ашиг маань 20 30 төгрөг болчоод идэг. Тэгэхээр чинь энэ хоёрын байрыг солихоос маш бид нар яаж хийх вэ буруу байна л гэсэн үг. Тий. Өөрөөр хэлбэл манай энэ дотоод эдийн засгийн зэгцлэх зохион байгуулах аргачлал хууль журам дүрмчин өөрөө хутлаахгүй. Гямсхан ба хэлсэн юм а. Энэ Монголын эдийн засаг муудаад байгаадаа биш. Төрд гарсан энэ өөрчлөлтөө төрд байгаа энэ эдэд хан чадахгүй нөхдүүдийн гайхаас тэд нар хан чадахгүй байна. Тэрнээс биш зогсчих юм бол эдийн засаг бүртээ зүгээр хөл дээр босож явна. Монгол хүн залахгүй биш ажиллаа хийдэг. Ганцхан үгүй ээ. Дундаас нь асрыг хийдэг. Бас тэрнтэй чинь нийцгүй юм гямсхан гот хоёрт. За.
Ерөөс 1990 оноос хойш бид үйлдвэрлэж юм хийж бүтээхээсээ илүү мөнгийг хүүлж мөнгө бий болох. За арилжаа намын хийж мөнгө болох. Энийг эдийн засгийн одоо бол 70-80% нь эдийн засаг маань ингэж явж байна шүү дээ. Зах зээл гэдэг нь тэгэл ойлгож шүү дээ. 8 их юм байна лээ. Тийм. А тийм учраас өнөөдөр хүн одоо нэмэн үүртэг үйлдвэрлэл явуулж мөнгө олох сонирхолтой нэг ч хөнгөө болчиход байгаа юм. Тэрний орны энд үүлээ үзэл нэг одоо та бодлоо. Та давгүй хөнгөтэй тийчих тэцүү байгаа юм дээ. Мэд гэж ойлгомж. Тэгвэл та нэг 200 хүн ажилд аваад одоо ямар нэг юм хийлэг. Дарамтул зүгээр зөндөө ярина. Галын байцагчаас авахаар ярьсан. Тэгээ нэг 200 ажилчтай сар болгоо хоол өгнө шүү дээ. Та хоол өгнө, цалингээд нэг 5 төгрөг өгнө тийм ээ. За. Гэтэл таны хийж байгаа бараа бүтээгдэхүүнийг хүн авдггүй байдаг бол та яах вэ? Одоо тийч хөл байдал дорн дампуурах ш тийшээ л хандах байлгүй дээ. За. Өнөөдөр манай аж үйлдвэр ер нь үйлдвэрлэлийн салбар тэмэл байдалтай байна. Тэгэхээр энийг би хойн үед ингэж ойлгоод байгаа. Манай эдийн засагчид муу та биш баг. Ерөөсөө энэ төрд гарсан улс төрийн нөхдөд л буруу шийд гаргаад тань л гэж бодоод байна. Би хууны ясвартах хууныг бол тэр бол тустай асуудал тийм ээ. Авилга, луур, идэж уух нэг тустай асуудал. А энэд бас нэг асуудал байна. Энэ улс орныг ямар бодлогоор яаж зохион байгуулж удирдах авч явах вэ гэдэг асуудал. Тэр энэ асуудал дээр их том цорхоо байна. Их том алдаа дутагдал байна. Энийг бид нэг тийшээ болохоос нааш энэ улсаар хөгжихгүй юм билий. Тэр үнэн баха. Дараагийн зочныг авъя. За таныг сонсч та шууд утсаар холбогдлоо. За би жагсаа хүмүүст нэг юм асууя. Хайта бацаа дутагдлын асуудлыг ярилаа. Гадаа дутагдлын тал дээр бүгд амжилт нам явуулахаар гэх юм болоо. Тоцно тэ. Зааш би хариулт өгөх үнийг хэлийн чинь хамаагүй ярих юм бол нөгөө сонгуулийн өмнөх сурталчилгаа гэдэг биш ээ би нам сүдэр ярьсангүй шүү дээ би жаргал сайхан гэдэг нэрээр ярьж байна. Сайн нөхөр асууж байна. Бүгд найрамдах нам ямар бодлого явагдана? Бүгд найрамдах нам гэдэг үднээс нь хариулахаар ярьчих. Би жаргал сайхан гэдэг хүнийхээ зориулчих. Манай улс гадаад худалдааны хувьд бол энэ сүүлийн 25 жил тэр чигээрээ алдагдaltaй явж ирлээ. Бүх улс орнтой хийж байгаа арилжаа намаа бол тэр чигээр алдагдaltaа байна. Нэгдүгээр асуудал бид хоёр хөршөөс эхлэв. Орсон холбооны улстай бид нар жил болгон миллиард гаруй долларын нийт бүтээгдэхүүн импортоор авч байна. Оронд нь бол яг цэвэр одоо гадаад валютаар төлбөр тооцоо хийж байгаа шүү дээ доллар. Гэтэл Орсон холбооны улс манахаас юм авч яах гээд юу ч авахгүй байгаа. За жоохон махын бол өд төрхөөтэй өвчтэйгээд авдаггүй. Ажил төрийн барааг нь болохоор асар өндөр гайл бөгөөд эндээс гээд төмөр замын тарифын өндөр татваруу тавьчихсан байдаг. За Оросуудад бараагаа өгчих юм бол эргээд мөнгөө олж авахд хэцүү. Энэ утгаараа Оросын албаны улс үндсэндээ манай улс бол алдагдaltaй явж байна. 99% манай гадаад худалдаа Оросын албаны улстай. За дараагийн асуудал Хятад улстай байна. Манай хөрш. Хятад улс юу авч байна вөхөр? Манай бүх түүхийг авч байна. Ерөөсөө нэмэн үртэг шингээж ашиг олж болох бүх түүхийг хамж авч байна. За нөгөө талаараа манад асар хэмжээний бараага импортлж байгаа. Тухайлбал аж үйлдвэрийн бараанууд, тухайлбал барилгын материалууд, хүнсний бараа бүтээгдэхүүнүүд гэдэг үзэх юм бол оронд нь юу авч байна? Валют нь авч байна. Тэр чигээр доллар юм. За ингээд ирэхээр Хятадтай бол нарийн дээр ярих юм бол бид бүр 200% алдагдaltaй байгаа хэрэг. Алдсараа л байна. Нөгөө бараа бүтээгдэхүүн үйлдвэрж ашиг олоод тэгээд тэрийг экспорт гаргаж мөнгө олох байсан бол түүхийд өгчөж байгаа хэвгүй. Хоёр төгрөгөөр одоо бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол уг нь дөрөв төгрөг болох хэвээр байтал бид нар хоёр төгрөгөөр өгчөд нь шүү. Өшөө дээр нь хонёс нь нэмээд жоохон доллар юу гэдгийг, ен, юань юу гэдгийг бүгдийг тушааж байна. За Японд та аваад үзье. Японд та бол өнгөрсөн жилийн байдлаар суудлын автомашин гэхэд 40 юу 400 сая долларын суудлын автомашин бөгөөд 30 гаруй сая долларын гэр ахын цагтлахын бараанууд импортлсан байгаа. А манайхаас Япон юу авч ийн гэсэн чинь хоёр хүн шил чацаргын доос хоёр хил бор давс, жамс давс, хоёр ширхэг ноолорн цанц. Ингээд худалдаа маань Японтай 99% алдагдaltaй явж байна. За энэ шиг Солонгостой. За Солонгосоос манайх юу авд юм бэ гэдэг асуудал бай. За нэг жоохон өмнө хямдарсан гултус, косметик, тэгээ нэг хитэн шинэ хуучин хитэн машин, барилгын хитэн машин, тоног төхөөрөмжүүд, барилгын жоохон материал.
За тэр нь бол нэг бас нэг 5-600 сая доллар юм бэ лээ. А манах эргээд манахаа солонгосд юу авч ийн гэвэл юу ч чаддаггүй Монголоос. Охтой мал авч байгаа. Тий. А охтой мал авч байгаа шүү дээ. А манай ажилчдыг авч байгаа тэнд хамгийн хямдхан хамгийн хар бор ажлуудаа хийлгэж байгаа. За тэд нар мань яг нэг 100 сая доллар нааш явуулж байгаа гэр орондоо. Тэгэд яг солонгостой нэг 85% алдагдталтай юм билээ бодлоо. За Европт бол бүр байхгүй шүү дээ. Тэртээ тэргүй. За ингээд үзэхээр ер нь Монгол улс маань гадаад худалдаа бол үндсэндээ дампуурчсан. Төлбөрийн тэнцэл манай улсын төлбөрийн тэнцэл валют төгрөг хоёр чинь тэнцчих хэвээр байтал тэр мань бараг 90% алдагдталтай явж шүү дээ. За дээр нь бас үнийн уналт явж байна. Нүүрсний үнэ бол навсаатал унтсан. 70-80% унтсан. Төмрийн үнэ дээр унтчихсан байна. За ингээд цэс унж байна. Ерөөс гол гол гаргадаг нэр төрлийн баруунууд бүгд төр дэлхийн зах зээл дээр унсан, хятадч унсан. А дэлхийн зах зээл дээр ундах шалтгаан бол хятадын хэсэг бас зогсонгүй байдалд орсноос болоод энэ уул уурхай түүхийд баялаг маань бас үнэн унчихсан. Тэгэхээр энийг одоо бид нар зэгцлэх ёстой юм бил. За энийг зэгцлэхийн тулд тарифын аргууд байдаг. Датурын датураар зэгцэлдэг. За дээр нь энэ улс орнуудтай хэлцээр хэрэгтэй зөвхөн тэднийхээс юм авъя гэж гоохгүй ш. Манай юмыг аваа. Хоёулаа тэнцүү ийе. Манайх танаас 500 сая долларын авч байгаа бол манайхаас 500 сая долларын бараа аваа. Бараг вартер маягаар яриаш. Вартер биш яг хуу үнийн дүнгээр нь тохирж байна шүү дээ. Аа тэгээд тэр 500 саяд нь манай бизнес эрхлэгчид ажиллах хэрэгтэй. Одоо харин сая Японтой чөлөө тодорхой хэлцээр хийлээ. Тэргээр бол маш олон нэр төрлийн бараа таваар Япон руу экспортлон гаргахад татваргүй болж байгаа. За тэр маань бас нэг жоохон бас юм нэмж магадгүй. Гэхдээ Япон руу экспортлон гаргахын тулд тэр улс орн маань дэлхийн хамгийн чанартай бараа батал бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг учраас бид нар бас тэр хэмжээнд үйлдвэрлэх барааныхаа чанарыг бодох ёстой. Тэгэхээр чанартай бараа хийхээр манад ч боловсруулах алга байна. Мэргэжилтэй хүн алга байна. Дээр нь сахлах бат алга байна. За одоо ингээд түрүү нэг эмэгтэй надыг зэмлж ийн л да. Одоо ингээд өвөл болохоор өвлчих гээд нүдлийн шуур шиг 9-10 сар ажилд орно гэх бах хүн ирдэг байхгүй. Тэгээд дотор байранд орж орж эвдээд авчдаг. Тэгээд хоол өдөлт хийсэн үг нэг хэдэн төрөг авчаал. За одоо ингээд 7 сар болохоор бүгд төр яваад ажиллаа гэдэг. Тэрч би яаж чанартай бараа үйлдвэрлэх тухай тэнд асуудлыг шийдэх юм бэ? Ягаад шийдэх боломж алахгүй шүү. Өөрөөр хэлбэл манай иргэдийн амьдрал нүдлийн шуур шиг болсон. Гэвэл өвөл нь бол их гитчдэг нэг дулаан юмд ороод зун нь бол жоохон гарддаг тэрнээсээ. Тэгэхээр уул хаад хэсэд нутаг орон нутгаа хэсэд ингээд нэг нэг машин тавцсан ч удаа тэргээр айд хэсэд ингээд ажил хийдэг хүн. Их зөв олон байна. Дараагийн зочныг авъя. А таныг сонсож байна. Байна. А таныг сонсож байна. Байна. Баа нэ та зургатнаас холдоод зөвхөн утсаараа бидэнтэй ярихгүй таныг маш сайн сонсч байна. Баа заавал сайхан байгаад. Нэг зэрэг асуух юм аа. За та зургаттайхаа дуу бүр хаачихад утсаараа ярихгүй юу? Дуу бүр хаачих. Даун тач та үзэгтэй шууд утсаар холбогдохдоо зургатгийн дугныг бол хаагаад эсвэл зургатнаас холдчоод утсаараа шууд бидэнтэй яриараа тэгвэл бид нар 10 секундын дараа та бүгд төр очдог болохоор өөрийнхөө дуг сонсох гэж хүмүүс хүлээгээд байх шиг байна. Дараагийн нэг асуулт асуу. За дотоодын эдийн засаг одоо дотоодын улс төрөлдөрч одоо бүр дүүрчилдэг. Тэгж хаад нэг яаж хийж байгааг нэг очлоо олох л байх хэзээ нэг юм цагт. Зүр гадаад бодлогын хувьд бас танаас асууя гэж бодож байна. Сая Оршабын улсын гадаад хэргийн сайд Лавров ирлээ Сергей Лавров. Эрэгтэй яг онгоцны буудлын дээр жинстэй буучлаа л да. Тэр талаар янз бүрээр хүмүүс бичиж байна. За яг хоо. Эрхийнхээ өмнө Шатад Японоор явахдаа нэг мэдээлэл хийсэн. Монгол улсын дотоод хэрэгт гадаадын улс орнууд хамаг элдвэр оролцохыг бид бол тэрийг л тасан зогсооноо гэсэн утгатай үг хэлсэн. Энэ ямар утгатай үг вэ? Нэгдүгээр, хоёрдугаарт бид цаашдаа одоо элбэгдэрж ерөнхийлөгчийн хэлснээр төвийг сахих ийм байдалтай байх нь зөв юм уу? Эсвэл яах ёстой юм бэ гэдэг асуулт. Наадчсан бол их хариуцлагатай их том асуулт та. Зүгээр ер нь бол анзаараад байхад нэг айн баавга тэнд унтчихт нь очоод уулын маячад сэрэж гис юм уу да. Манай ер хилэгч мэн орс руу айчлаад л одоо Улаанбаатарын уулзалт молзод гэсэн бах юм яриад байсан. Тэгвэл өнөөдөр Оросын холбооны улс Монгол улсын гадаад бодлогыг тодорхойлж болохгүй хаа
Монгол улс нүүбийн гишүүн орн шүү дээ. Гэхдээ тодорхойлно гэв үү? Гадаадын орныхан Монгол улсын дотоод хэрэгт хамаагүй хөндлөнгөөс оролцохыг бид тэрийг бол одоо зөвшөөрөхгүй, хөлийн зөвшөөрөхгүй бид тэрийг болов. Тэрс бол манад хэм манад манад дотоод хэрэгт оролцоод байгаа юм жишээ. Япон уу? Япон манад 1900 онд Оросууд бид нарыг хаяад өстой үнсэн тайсан шалт шиг нүүрсэт зөв богоонгүй. Бид өөрсдөө хөөрөөд нь багхгүй, бид төгөөгүй тэр чинь. Горбачёвга тэр их толгойн уулзалтан дээр Европ, Германаас, Польш, Чех, Европоос цэрэгэ гаргасан. За эндээс хятадуудын шаардлагаар их толгойн уулзалтан дээр Монголоос цэрэгэ гарах үүрэг даалгаврыг тэнд авсан шүүд. Тэгээс сарын дотор бүх юмаа зөвөл гаргасан. Бид нар тэрэнд ерөөсөө ямар ч оролцоо байгаагүй. Нэг их асуудал дээр. Хоёр дахь бид нар ч бас хүн шүү дээ. Бид нар ч амьдрах гал үлээ үдчихсэн. Өчнөө юмаа бид алдсан байсан. Манай бүх цахилгаан станцууд дэлбэрхийн ирмэг дээр бүх нүүрсний уурхаанууд, уул уурхаан машин техник нь илэгдэл оролцоор байхгүй болсон байсан. Нүүрсээ зөөх богоонгүй болсон байсан шүү дээ. Яг энэ үед Японы засгийн газраас манай 3-4-р цахилгаан станцыг шинчилж өгөөд, манай 100 вагон авч өгөөд, манай бүх автобусууд нь зогсох гэдэгт нь автобус оруулж өгөөд, одоо Кросс автобус өгөөд я Nissan автобусуудыг оруулж өглөө шүү дээ. За мөн дээр нь бүх холбооны мэдээллийн хэрэгслүүд маань хоцрогдсон. Явхаа хэлсэн байхад Mobicom оруулж ирээд бүх орон нутгийн хот хөдөөгөө бүгдийн холбооны хэрэгсэлтэй болгоод ингэж л өгсөн шүү дээ. Энэ манай дотоод хэрэг дөрөд исэн байхгүй шүү дээ. Бид нэр тусалсан. А энийг одоо манай дотоод хэрэгд орсон гэж ярьж байгаа бол энэ бол бас их тийм хариуцлагагүй мэдгдэл юм болоо да. Нөгөө л бас нэг их гүрэн гэдэг нэг дээрлэхөө тийм ээ зан авираа гаргаж байгаа юм болов уу гэж би харж байна. Бид одоо Оросын тухай Америкт очиод яриад байвал бас онцгүй ээ да. Тэрнтэй л адилхан. Ондгоо өнөөдөр дэлхийн ерөн тогтолцоо том жижиг гэж ялхаа болцсон шүү дээ. Бүгдээрээ эргэтгэж шаарцаж одоо Европын холбооны улс байж л байна. Бүх улс орнуудаа эргэтгэж шаарцал ажиллаж амжилт явж л юм шүү дээ. За дараагийн төрчнийг авчи. Та шууд утсаар холбогдлоо. Таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүсэлээ. Ааруу минь төргийа. Та асуултаа тавьж болно. Юуны өмнө бүгдээ намын дараа 60 сайханд 2016 онд одоо сонгуультай амжилттай оролцож улсын их хурлын гишүүн болосой гэж хүсэн ирээё. За баярлалаа. Энэ намыг бол би хувьдаа бол маш их дэмждэг ээ. Өнөө хэсунд юу та гэдэг шиг энэ одоо энэ байгаа 76 бол бүгдээрээ ер нь энэ хуралд бол ер нь дэвшүүлэх хэрэггүй гэж үзэж байгаа. Энэ ард түмнийг болж одоо илгээр нэвтүүлэхээ улс их орныг ямар болох юм бэ? Одоо шинэ хүчин 3-р хүчинд Монголын ард түмэн бол бас ихэл юугаа өгөөсэй гэж үзэж байна. Тэгээ жагсаа сайхан юунаас жагсаа мөс нэг юм асуу. Энэ одоо хуучин Ленин клуб гэдэгсэн. За. Энэ Оросын газар юм уу? Эсвэл Монголын газар юм уу? Нэг болохоор цагаан шавхрын инктэмик гэдэг юм. Нэг болохоор Оросын газар гэдэг юм. Энд ч байгаа хэдэн түрээслэгч нар одоо бас хитүүдэд байх юм. Тэгээ инктэм нь хөөж туугаад байх юм. Оросууд нь өгдөм энэ одоо хотын төвдийн бархас болсон юм барьлаг байгаад байдаг. Энийг одоо нэг тийш нь болохгүй бол 10 хэдэн жил болж байна. Тэгээ инктэм чи бид нартай ярьсан түрээсээр орж ирчээд одоо өөрийнхөө юм шиг ингээд эдгэнэд байдаг. Энийг та юу гэж үзэж байна вэ? За. За, би энэ Оросын холбооны улсын хувьд бол социализмын үед зөвлөлт холбоот улс гэж байж байсан. Манай газар нутгийн дээр бол нэлээд олон газар эзэмшиж байсан. Тухайлбал 15-ын одоо айлын гэдэг өгсөмөл айлын орон сууцуд бий. Ленин клуб байж байна. Ленин клубын газар байж байна. Одоо шинжилхууны төвгөөд Оросын зөвлөлт холбоот улсын шинжилхууны төвгөөд энд бас ДСНК гэдээ байж байна. Энэ газрууд тэдний мэдлэлд байдаг. Тэгэхээр уг нь уд энэ гэрээ хэлцэр гэдэг нь шинжлэх ёстой. Одоо нэгэнтэй зөвлөлт холбоот улс гэдэг гэрээний нэг талын эзэмшигч нь өөрөө байхгүй болсон шүү дээ. Зөвлөлт холбоот улс маань тараад одоо л Оросын холбооны улс гэж байж байгаа. Тэгэхээр энэ Оросын холбооны улстай энэ өрийн асуудлыг шийдэхээс гадна энэ газар нутаг өмч хөрөнгийнхаа асуудлыг бас нэг тийш болох ёстой. За Оросууд яг чинь
одоо нэг хэдэн ухсрал байшингаал хоёр улсын уулзалт хийхээр тэрийг яриад идэв юм лээ. Хэлэгдэл хорогдлоор энэ байшингууд аль хэдэн баг болсон шүү дээ. Амар ч завцараа бол. Тэгэл тэрийг нэг шилжүүлээд өгчгүй одоо 70 жил ах тус шиг явж хувьсгал хамт хийлээ. Дэлхийн 2 дугаар дайнаар монголчууд шиг хамгийн их сэтгэл зүрхнээс Оросын ард түмэн тусалсан ард түмэн байхгүй шүү дээ. Тэгвэл Оросод бас бидэнд тусалсан шүү зөвлөлтүүд. За яг бид нар чинь тэрний хариуд үгүй л да дэлхийн 2 дугаар дайнаар зөндөл туслалаа шүү дээ. За Оросын тусалсны хариуд чинь бид нар эрдэнтийнхээ цэсийг 1 доллараар гаргаж ирсэн шүү дээ. Ураныг бид ямар ч тооцоогүйгээр үнэгүй шүү гаргаж ирсэн. Одоо Оросын цөмийн пуужингууд бол Монголынх тэгж ярих юм бол. Тэгээ манай ураг тэгж ба. Манай ураганаар толгойг нь эсэлж одоо бид боо тэгвэл пуужинга буцааж аа. Тэ одоо тэнд юм ярих юм шүү дээ. Тэгэхээр энэ ном дээр бичигдээгүй энэ одоо түүхэн ийм хамтын ажиллагаа ахトゥ зан заншил ёс би болчихжээ. Тэгээ одоо нэг хідэн жамби элегтл хоролдоор байхгүй болсон байшин одоо тэгээд хоёр улсын хамтын ажиллагааг ярихаар тэрийг яриад идэв юм би гэсэн. Шинээр цаашаа яаж хамтарч юу ихүү гэдгээ ярихгүй мөртлөө тэр өнгөрсөн бадаг сулцсан юмад яриад идэв юм би. Тэгээ энийг бол одоо уг нь нэг тийш болох хэрэгтэй. Орос Монголын харьцааг үнэхээр өөдөн татээ, үнэхээр сахан амтарч хөрсшгөө болцохой гэж байгаа бол ардглаа тодтооны хаалтдаг гэхдээ ярив. Манайх танаас миллиард долларын бараагаа авъя. Тэгвэл танаах манаас миллиард долларын бараа авъя. А тэгж байгаа нөхцөлд үйл энэ манай түнш. А тэгэхгүй л энэ манай түнш биш ээ. Энэ манай түнш биш. Та энд итгэж байна уу? Жичгэн орон 3 сая хүнтэй ядуу буураа юу бар болох нь өөртөө бөөс болчиход байгаа орн эм дэлхийн том орс оронтой эдийн засгийн талаар улс төрийн талаар эргэдэх шаарцаатай байж чадах уу үнэхээр чадна шүү дээ яаж үгүй би тантай шиг эргэдэгч найз бол чадах уу та Монголын тэргуун баяцуудын нэг хүн би яг уу жирийн одоо нэг шигэт хүн гэдгийг надад бол ураас хөрөнгө байхгүй шахуу та өдөр хоёлаа эргэдэгч найз бол чадах уу за жаргасаагаа чи ингмээр байна гээд тгийн найз арслаа хоёлаа хийгээд үнэн сэтгэлээсээ ингэж чадах уу чадахгүй юу та би тэрийн нэг том зөрчил байна да Миний хувьд бол бүх хүнийг яаж эргэтгэж өөрсгөө өөртөө эргэтгэж болгох вэ? Яаж бүгдийн элбэг дэлбэг чинэлэг амьдралтай болгох вэ? Нөгөө эргэн баян бол улс баян гэдэг зам руугаа явъя гэдэг нь шүү дээ. Та ч нөгөө пролетар сэтгүүтэй жоохон гайгүй хувцсан хүнийг үгүй яддаг. Нэг машин унсан хүнийг очиод цонхын хагалчих гэж боддог. Нөгөө ядуу сэтгэлгээнээс гардаг. Ингээд ерөөсө бүгдэрэг ядуу байвал одоо сайн нэг сайхан таны нойр бүтэн сайхан амархан нь шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр одоо бид энэ сэтгэлгээнээс салмаар юм шиг байна. За ойлголоо. Сүүлчид очтыг авчий. За сүүлчид очноо авлаа таныг сонсч байна. Заасан бед сан орой минь дүргий. Заасан минь. За эсэн тэлээд үзэгчтэй орой минь дүргий. За жавсахан дараа таны ярьж байгаа бол үнэ. Тэнтэй бол санд нийлж байна. Алийн болгон бид нар улаан орос харах хэрэгтэй. Тэр хоёр ус байдгаараа байдгийл юм байгаа бол хөршөөрөө хөршил юм байгаа үнэ. Бид дэлхийн эзэд хөрнийг байгуулсан их Чингис хааны үрсэд ингээ нутагтайгаа боод бөөс болчихоод Энэ уртх яах бол хойдх яах бол гэж ингээд чичир суудаг тийм цаг хугацаа энэ хугацаа байхгүй ядаж хугацаа байхгүй энэ дэлхийн төвшөлт хүн төрлөختөн яаж хол яваад ард түмнийхөө төлөө юу хийчихсэн бэ Төв ард түмнийхөө төлөө юм хийчихсэн бүтээсэн улсууд л байх тэр Скандинавийн хайгуу улсууд Герман Япон Франц гэдгээр ярил зөндөл юм бэ за Америк бол одоо үндэснээс бүрдсэн хүчрэг л орон юм байгаа үл. Яагаад бид нэр үгтэй зэлэн цолон цэцэг их Монгол улсыг байгуулад өөрсдөө бүтээгээд Монгол орны төрөө хаа үрсэ? Тэр газар үгтэй цаана үрсэ. Тэр газрын улсуудаа бүгдээрнтэй харьцал явах ёстой. Орчингийн зам энэ байлгүй дээ. Тэгээ монголчууд үндэсний үйлдвэрлэлийн сайд тэмцэлгээ тэгээ жаргал сайхангуу та Юу яг тань хичээчний байдлыг одоо өнөөдөр эргээ нэмгэчихүү яав. Хоёрдугаар тэр нэг ганцхан юм асуух юм. Дордод нэвтэ ашиг чадаагүй мөртлөө уус хордоор дүүрэн сатгтуудыг нэр тайж игээд энэ хөрөл батар чойчсруу хоёр гэдэг давбо хоёр нөхөр оруулаад ирчлээ. Энд дээр та хариултаа хэлнэ үү? За баярлал. За баярлал. Тэгэхээр нэвтрүүлэл усад 2 минут хугацаа Та сайн асуултанд маш товчхан хариулж би сүйж байгаа асуултыг танд явах гэсэн. За. Тэгэхээр ингэж бодож юм да тийм ээ тийм. Бид бол энэ дэлхий дээр ер нь цөөхөн хэдхэн улс
агуу их том түүхтэй байт юм билээ л дээ. Тэр нь бол одоо үнэхээр Чингисийн эзэнт гүрэн бол 300 жил энэ дэлхийн ертөнцийг эмхлэн байгуулж исэн, энэ ертөнцийн хөгжлийн суурийг бий болгож исэн, төр төсийг бий болгож исэн ийм бид нэр одоо их гүрний одоо эзэдийн үр садшгүй дээ. Тэрийг бол мартаж болохгүй. Тэгтээ өнөөдөр энэ ертөнцийн маань илүү оюун ухаан төсгөлсөн оюунлаг ийм хөгжлийг илүү их эрхэмлж байна. Тэгээд энэ ертөнцийн маань яг энэ чигээр дахиад ойрын 100 жилийн дотор бол ер нь хил хязгаарг болцох. Илүү их мэдээлэл, нэгдсэн санхүүгийн тогтолцоотой, нэгдсэн үйлдвэрлэлийн бодлоготой, нэгэн экологи байгаль орчноо өөдөн татаж чирэгэ шүтэж амьдрах ийм ирэн зүйл шилжж штэ илүү их. Тийм учраас Монгол улс бол хоёр хөршөөс гадна энэ дэлхийн ертөнцийн хамтран ажиллаж амьдрах нь бидний эрх үүрэг вэ. Тэрнээс хэн нэгэн Лавров гэдэг хүн ирээ шийдэх биш. Хэн нэгэн Ши Жинпин гэдэг хүн ирээд бидний тухайн асуудлыг тэнд бээжин шийдээд байх биш. А бид энэ хөрштөг бол бус та улс орны ижил тэгш эрх харьцах ёстой юм аа. Би бол тэгж боддог юм. Айру тийм биш юм бол тэгвэл Монголын төгөргөр намын хийхгүйсэн Оросууд. Бид дээр нэг жоохон балга бензин төгөргөр өгөхгүй байсан. Бид яг хөтэ тэгвэл амархан ш тарслаа. Баахан төгөрг хевлээ л өгөөд энэ гэсэн. Тэ. За Америкчсэн хевлж л байгаа штэ. За хятад тэгвэл манай төгөргөр намын хийхгүйсэн. Тэгвэл бид нэг баахан төгөрг хевлээ лээ. Сүлчи асуулт. Та 26 жилийн өмнө Монгол Улсад ардчилсан хөдөлгөөн үүсч эхэлж байхад нөгөө шар болохтой шар болохтой байлаа. Дараа нь шар өгөн бэнцтэй ардчилсан хөдөлгөөнийг анхны санхүүжүүлэгчдийн нэг байгаад ингэж явж ирсэн. Өнөөдөр бол тэр нөгөө ардчилсан намынхаа нөхөд хэдтэйгээ очролоод эв зүйгөө олоод гэдэг юм уу. Тэгэл дугаат хэсэд адилхан эдэлцэж байгаад байсан сан бол өнөөдөр ерөнхий сайд байтах л хийчих хэвчтэй хүн байдгүй. Орон шоронд нь жараад гарлаа. Харамсч яадгүй үгүй юу? Гүйгүй. Ер нь бол бид нийтээр нэг юм ойлгох хэрэгтэй юм шиг байна л да. Миний ойлгож байгаа бол энэ арчил бол та биднэрт маш их зөвлөгийг өгсөн. Бидний нүдийг нэг чихийг онголгосон шүү дээ энэ арчил гэдэг юм байна. Хэрвээ заадгүй арчил болчих юм зөвхөн орсуудаа бараадсыг гэж байж. Орсын тэгвэл жижиг тосхнуудад амьдрал ямар хүнд байна. Бид нар тийм л байх юм билүү дээ. За энэ арчлын дараа бид нар улс орноо төхөнүүлэх гэж бас хүндрэлтэй байсан. Хууч одоо нэг социалист орн, сайбын орнууд ч байхгүй болчлоо шүү дээ. Бид нар зээлвдэг алга байна, тусалдаг хүн алга байна. За ингээд явж явж байгаа арчил хөгжүүлээд ингээд яс нөгөө арчилсан гэдэг ага Европ, Америк, Япон илүү их бид нар туслалаа шүү дээ. Одоо бид нар тэднийг үгүйсгээд эхэлж байгаа. Тэгээд ер нь нийт байдлыг хараад нөгөө арчилдаж бараг үгүйсгэх гээд. Арчил гэдэг бол энэ ордон дотор сууж байгаа 2-3 хүн биш шүү дээ. Тааж арчсан үзэлтэн хүн гэж би боддгийг. Би ч бас өөрийгөө тэгж бодож байгаа. Гэхдээ улс орно яаж хөгжүүлэх үү гэдэг бол бид өөр өөр аргачлалаар хөгжүүлэх гэж бодож байгаа. Тэ. За мэдээч хэрэг бид нар энэ ямар ч нөхцөлд улс орно хөгжүүлээ гэж байгаа бол бид нар шударга ёсыг эхлээд тогтоох хэрэгтэй. Ил тод байдлыг бий болгох хэрэгтэй. Дараа нь иргэн болгон ажил хөдөлмөр эрхэлдэг болох хэрэгтэй. Тэгжээж бид улс орно өөрчлөж чадна. Үгээс 2-3 даргаыг сольт тавиад ингээд 4 жил болоо сольт тавиад тогтсноороо бид нар энэ юмыг өөрчлөхгүй хаа гэж бодож байна. Заавал харамсалтай нэвтрүүлгийн хуцаа. Тэгвэл нийгмийн монстр эдийн засгийн амьдралыг эс шинжлэх хэрэгтэй. Одоо энэ чинь 90 оноос хойш 25 жил явжлаа шүү дээ. Энэ хуучнаас салмаар байна. 16 оны сонгуулийн дараа болох байх гэж найдаж байна. Үтгэжтэй тэгэхээр СН телевизээр өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг ингээ яриа нэвтрүүлэг өнөөдөр нэг хэдэн минутаар хоцорч эхэллээ. Энэ нэвтрүүлэг өнөөдөр орой давтан маргааш өдөөс өмнө маш давтан маргааш ороо 18 цаг 30 минутаас Монгол Улсаас анхны Нобелийн шагналыг авсан хорондоо Эрдэнцэгт гэдэг хүн оролцсон.